Эрүүл мэндийн яамнаас коронавирусын халдварын нөхцөл байдлын мэдээг өчигдөр Монгол улсын шадарсайд улсын онцгой комиссийн дарга Амар Сайханд танилцуулсан. Тэгвэл өнөөдөр шадарсайд эрүүл мэндийн яамд ажиллаж өгсөн үүрэг даалгаврынхаа биелэлттэй танилцлаа. За манай улсад сүүлийн хэд хоногт коронавирусын халдвар 100-аас дээш тоогоор бүртгэгдэж байна. За үүнийг дагаад эмнэлгийн орны асуудал нэн тэргүүнд яригдчих байна. Эмнэлгийн тусламж үйлчлэгээгээд одоо адагдуулахгүй явуулъя. Хажуугаар нь резидент болон бусад одоо хувийн эмнэлгийн эмчнийг хүртэл татаж оруулцуулъя гэж байгаа шүү дээ. Гэрээр эмчилж байгаа эмчилгээний багийнхаа бүтцийг тусад нь хичмээр байгаа байхгүй юу? Тэгээ тэр өрхийн эмнэлэгтэйгээ ууж өгөөд өрхийн мэрэгжлийн одоо далга туршилттай эмчнүүд нь үндсэн заавар зөвлөгөөгөө резидент болон бусад тэр хувийн эмнэлгийнх нь өөрсдөө хороод үүргээр нь хуваарлж яваад хэсэг орцоо нь хуваарлаад явах нь ч юм ядаалах юм байхгүй. Тухайн одоо амбулт олон хүн байгаа бол аль болох одоо эрсдэл байхгүйгээр байнгын хяналтаа тавиад тэгвэл наадах чинь болохгүй зүйл байхгүй шүү. Ийм нөхцөл байдал үүснэ гэдгийг чинь бид урчилж хараад мэдээд төлөвлөөд тэгээ дүрм журмаа батлаад таанад хэрэгжүүл гэдэг үүргээ чи өгөөд өдрө болгон шахаад наадах чинь гүйцэлдэхгүй байгаа учраас би өнөөдөр энэ дээрээ сууж байна. Аль хэдийн наадах чи 14 21 оны өмнө хэрэгжүүлээд жигдүүлсэн бол өнөөдөр та нарын одоо ярьж байгаа шиг 1-2 ордерны асуудал яриа суухгүй байх хэрэгтэй байхгүй. Эмчлүүлж байгаа 1100 гаруй хүний 90 орчим хувийнх нь биеийн байдал хөнгөн байгаа учраас гэрээр эмчлэх боломжтой гэж улсын онцгой комиссийн шуурхай штабын дэргэдэх эрдэмтийн зөвлөлд үзжээ. Энэ дагуу хөнгөн хэлбрээр өвдсөн иргэдийг нэн даруй гэртэнд тусгаарлаж эхлэхийг шадар сайд үүрэг боллоо. Битээ ингээд одоо гаргацсан шийдвэрийг дунд нь нуглаад эсвэл өөрсдийнхоороо тайлбарлаад өөрийнхөө арьсыг хамгаалаад наатай хийв хэрэгжүүл хөнгөн хэлбэртэй батлагдж байгаа тохиолдлыг зөвлөх зөвлөмж юм. Сахиж хэрэгжүүлэх дэглэмтэй байна. Заавар зөвлөгөөтэй. Ямар үед ямар арга хэмжээ авах юм, хин яах юм гэдгийг чинь бүр албан тушаалтнаа найлөргөтэй. Хов хүн иргэнийх нь хувьд гээд тус тусд нь төр журмаар зохицуулаад өгч штеп. Баа байгуу. Өөрсдийн гэртэн тусгаарлаад гэрийнх нь орчинд нь тэгээд эмчилгээ онцлогийн боломжоор нь хийгээд эрсдэлгүйгээр байлах тал дээр хичээгээд байхад дүрм журмаа сахихгүй бол олон нийтийн цагдаагийн гадаан тавь. Бүр болдгоон болвол эгүүл цагдаагийн ажилтнуудаа гадаан тавь. Дүрмөө сахиул. Үйл ажиллагаа уйлтуул. Тэгээд тэр цахим эмчилгээ зөвлөгөө өг гэдгэл асуудал байна шүү дээ. Иргэдэд тухайн дүүрэг хорооны хэсгийн ахлагч олон нийтийн цагдаа сөөхийн ажилчид хяналт тавина. Өрхийн эмнэлгийн ажилчид болон явуулын баг эмчилгээ оншилгоог хариуцах юм а. Цаашид шаардлагатай гэж үзвэл спортын төвүүдэд ор дэлгэж резидент эмч нарыг дайцлах юм а.